60-ний өдөр бол үнэхээр маш хүнд байсан юм аа. Та бүхэнд би хэлэхэд үнэхээр манай энэ залуу гишүүд маш зоригтой, маш чадварлаг. Үнэхээр тэр босцсон, асцсан тэр олон 10 мянган хүмүүсийг бол маш ухаантай сайхан үг хэлж бол одоо дараасан. А миний хувьд бол тэр үед бол бас хамгаалтын байгууллагууд бас хууль хяналт тагнуул бүхэл талаас мэдээлүүд авч ирсэн. Энийг бол бүгдийг нягтлана л да. Энэ бол одоо бүх юм үнэн мөнөөрө тогтоогдно. Тэр дунд бол одоо яг үнэхээр түр нэр дурдсан гишүүдтэй холбоотой. Тэг өөрснөө очиж зохион байгуулж байгаа гэвэл тэр хүмүүсийн нэрийг барьсан уу, тэр хүмүүс олцсон уу гэдэг нь тухайн үед надад мэдэгдээгүй. Тэг одоо мөн хат гишүү, номтой байр гишүү хоёрын хувьд миний хувьд тэр нэр орж ирсэн. За манай зарим гишүүд дээр өшөө гишүүдийн нэр орж ирсэн. Тэгээд бол мөн хат гишүүний нэрийг би өшөө 2-3 гишүүн бас дурдсан л да. Та бол надруул дайраад байгаа. Гэтэ бол цуглаан дээр энэ тэнд бол бас таны нэр бол 2-3 янзаар дурддагсан шүү дээ. Би тиймд бол итгэхгүй байна. Та бид бол үнэхээр Монгол ихэс төрсэн ингээд нэг сайхан одоо энэ Монгол их орноо ингээд тийм юм. Ингээд хамт бүгд л цайн цагаан л явж байгаа ш. Тэгтэл одоо би энэ ачиж одоо ийм одоо арт түмнээ юм руу зүтгэн гэж байх уу. Тэгтээ энэ бол би өнөө мөн тэтэ тэргүй тогтоогдно. А зөвөр би тэр үед төрөвдөөд маш их цочирдоод байдал маш хүндэрсэн учраас одоо ийм гарах вэ гэж болгоомжилж тухайн үед тэр мэдгэдэлтэй таны нэрийг одоо нотлодоогүй юм ийм тийм байдлаар орсон нь үнэхээр биднээс бол уучлалгүйж байна одоо тийм ээ. Улсын хурлын нэгдсэн чуулган дээр би богд банктай холбоотой асуудлыг бас ярьсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол манай улсын хурлын нэр бүхий гишүүн болд гишүүний хувийн богд банк хөгжлийн банкнаас 30.8 тэрбум төгрөгийн санхүүжилтийг харилцах дээр авсан гэсэн мэдээллийг бол хэвлэл мэдээллийн хэрэгслэр ярьсан. Энэ мэдээллийг бол би одоо бас улсын хурлын чуулганы танхимд бол хэлсэн. Энэ үнэн худлаа юу гэдгийг бол бас тодорхой болно аа, тийм ээ. Төрөний таны хэлдгээр тодорхой болно. Тэгэд энэ хэрвээ ташаа мэдээлэл байсан бол одоо бас энэ мэдээллийг хэлсэндээ бол одоо бас танаас үлцэл өчөж байна аа.